Ангуу амтай гэсэн бол. Явуулсан байна охоо. Бууз боллоо. Манай бууз чинь болсон байна манайхаан. Жигнүү дүүрэн бууз. Болсон болсон. Я манай эдийн бууз. Хоёр охины бууз нэг янз янзын юмнууд байна да. Бөөрөнхий, мөөрөнхий, далбаандаг, малбаандаг, царай муутай, царайлаг, марайлаг. Йой. Шин шидийн бууз хийсэн байна да. За чи тэнд сууж байгаа буузаа зовлон. За хэдүүлээ. За. Яа. Энэ жижигхэн мжигхнийг хараа та нар. Бууз, тагаа бууз. Жижиг жижиг бууз. Тагаа дөрвөн бууз, жижиг жижиг бууз, жижиг дөрвөн бууз, заанган. За цгаа манайхаан. За буузаа идцгээгээрэй. За өөрсдийнхөө хийсэн буузаа зооглоно. За зооглоё. За ямар ямар бууз авлаа? Минийх ийм бууз. За. За зооглоорой. Ямар хуу болсон. Өөрсдийнхөө хийсэн буузнуудыг авна шүү. За. Манай энэ таны хийсэн бууз юм. Би бүүнхийг аваад. За. За зооглоё. Жижиг бууз. За за зооглоц. За зооглоё. Ямар ихийг тавьж байна авар да. Гарах юм уу та нар? За хэр байна? За буузаа хийлээ шүү. За ямар бууз хийсэн байна та нар? Гоё нөө. Ямар байна? Гоё. Гоё байна уу? Ахаа бууз хийвэл чадахаар юм байна уу? Аминаа хийсэн чадахгүй юм байна. Тэгээд энэ гоё амттай бөөрөнхий хийсэн шүү дээ миний охин тий. Дандаа өөртөө буузыг хийж байгаа. Миний охин жижигхэн бууз хийсэн яг байна шүү дээ. Нэг аймар жижигхэн хийсэн шүү дээ. За бууз зооглоо. Бууз байна. Энэ За нэг бууз би хүүтэд хийсэн болоос. Манай миний нэг бууз. Эм гоё гэсэн бууз. Хэн Ам гоё амттай гэсэн бууз. хэн хийлээ? Бид нар. Хэн хийсэн? Би хийгээгүй. Мм. Мм. Усан гэдэг юм даа нэг. Би гурав аминаа би гурав хийсэн. Би энэ энэ энэ. Гоё. Мм. Би энэ А би буузи. За буузи дээр миний буузи дээр. Мама За ганц бууз л олдлоо доо. Тэгэхээр дээр нь бүр хатцсан гэж бод доо. Мм. Гоё өстөг өдсөн бууз гоо. Тий.